Сайн байцгаана уу? Өрхөн үзэгчдийн амгалан гэлтхийа. Өнөөдөр 2024 оны 6-р сарын 15-ны Бямгараг. Өрхөн үзэгч та бүдийн амралтын өдрийн мэндийг хүргье. За, үзэгчдтэйгээ дэлгэцээр уулзаагүй бас чонгоо хугацаа өнгөрсөн байна. За, энэ бол мэдээж албаны ажлаас гадна бас хувийн шалтгаантай, эрүүлэндийн шалтгааны улмаас. За, энэ зуны туршид 7 хоногийн төлбөрийн мэдээгээ тодорхой хугацаагаар бас хязгаарлаж завсралг авах ийм шаардлага үүссэн. За, энэ зуны онцлог бол мэдээж улс төрийн одоо маш олон сонгуулиуд дэлхийн маш олон орн болж өрнж байна. Эдгээрийн дотор бол мэдээж бидний төрлөх улс орн Монгол улс, бидний оршин сууж байгаа Америк нэгдсэн улс багтаж байгаа. За, тиймээс хүмүүсийн хувьд одоо улс төрийн илүү сонирхолтой улс төрийн одоо сонгуулийн одоо зүг анхаарлаа хандуулсан ийм уран султтай байна. Тиймээс энэ завшааныг одоо ташрамдуулан мэдээгээ тодорхой одоо хугацаагаар завсарлах ийм одоо шаардлага үүсчээ. За, ингээд мэдээж энэ хугацаанд бидний одоо сууг нэгдснээс хойш баян дэмжиж хамт байгаа эрхэм үзэгчд, дэмжигчд, гишүүд та хүндээ бас өөрийн өмнөөс мөн одоо үзэгчдийн өмнөөс баян баярлаж талархаж байдгаар ирэхин зүйтэй. Зөнгөрсөн мэдээ хүрээгүй 3-7 хоног орчмын хугацаанд мэдээж Америкийн нэгдсэн улсад маш олон үйл явдал болж өнгөрлөө. Эдгээрийн дотор олонний анхаарал татаж байсан мэдээ бол мэдээж Инглиж ясан Дональд Трамптай холбоотой. За, түүний Нью-Йорк хотод болсон одоо шүүхийн одоо үр дүнд тангарагтны шүүхээс түүнийг одоо нийт 34 одоо зүйлэнгаар гэм буруутай тооцох ийм одоо шийдвэр гаргасан байна. За, тиймээс Америкийн нэгдсэн улсын одоо түүхэнд Америкийн нэгдсэн улсын Ингличчээр одоо аль пасчсэн хүн анхудаа тангарагтны шүүхээс одоо гэм буруутай тогтоогдсон ийм үйл явдал болж өнгөрлөө. За, энэхүү тангарагтны шүүхийн шийдвэрийн одоо мөрөөр 7 сарын 11-нд тухайн шүүх хурлыг одоо хариуцсан явуулж байгаа шүүхчээс албан ёсоор одоо ял оноох ийм үйл явдал болно. Мөн өнгөрсөн хугацаанд олонний анхаарал татсан нэг мэдээ болвол ерөнхийлөгч Жо Байдны хүүхэд Хантер Байден мөн одоо тангарагтны шүүхээс гэм буруутан тогтоогдсон ийм үйл явдал боллоо. Зөвхөн үйл явдлууд нь тос үрдээ Америкийн нэгдсэн улсын түүхэнд одоо анхудаа гэсэн тодголттой ийм үйл явдал болж өнгөрлөө. Мэдээж ерөнхийлөгч асан хүний хувьд анхудаа ял сонсч байгаа бол ерөнхийлөгчийн одоо аль пасч байгаа хүний одоо хүүхэд нь анхудаа оос тангарагтны шүүхээс гэм буруутан тогтоогдсон. За, энэ сард болж өнгөрөх бас нэгэн чухал үйл явдал бол мэдээж 6 сарын 27 Ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж байгаа Жо Байден болон одоо Дональд Трамп нар одоо хаз мэтгэлцээ одоо хийх ийм тоо гарсан байгаа. Тиймээс тухайн үед хад мэтгэлцээний тухай 20 сарын мэдээг үзэгчдэд хаваалцнаа гэсэн ийм бас төлөвлөгөө байна. За, мөн 6 сарын 28-нд Монгол улсын эх орлын сонгуул болж байгаа. За, энэ жилийн тухайд гадаадад байгаа хүмүүс сонгуульд оролцох ийм одоо иргэцийн боломжтой болсон байгаа. Тиймээс гадаадад байгаа монголчууд та бүхнийг нэн ялангуяа Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа монголчууд та бүхнийг эх орлын сонгуульд идэвхтэй оролцож ирээдүгээ бодсон хариуцлагатай сонголт хийхийг одоо уриалан дуудаж байна. За, ямар ч байж төгөлдөрдийн сувгаас 7 хоногийн мэдээгээ тодорхой ус хуцаагаар одоо завсралга авч байгаа боловч за, дээд үрдсэнтэй айдад цаг үеийн чанартай мэдээллүүдийг цаг тухай үед нь шуурхай мэдээсээр авах юм а. За, мөн ташрын дуртахад сүүлийн одоо 2-7 хоног Америкийн нэгдсэн улсын баруун болон одоо төвийн нотгуудаар ихээхэн одоо халж цагаагаар таагүй байла. За, зарим нотгуудаар одоо урд хожид бүртгэж байсан одоо рекордыг эвдэж халсан ийм мэдээлэл байгаа. За, мөн одоо халуун цаг уурын улмаас амнаасаа алдсан ийм хамсалттай бас үйл явдал болж байна. За, тэгвэл энэхүү одоо халуун цагаагаар одоо Америкийн нэгдсэн улсын зүүн өмнөд болон зүүн бүсийн нутгуудаар орж ирж байна. Дараа 7 хоногаас эхлэн одоо Америкийн нэгдсэн улсын одоо зүүн бүсүүдээр Вашингтон ДС-д болон одоо Нью-Йорк хот орчмоор цагаагаар одоо 90-с дээш одоо гарч халах ийм одоо прогноз урчилсан мэдээ гарсан байгаа. За, ийхүү хит халууны хажуугаар бас одоо бороо хор бас тийм илбэггүй байна энэ жилийн хувьд. Тиймээс халуун одоо хуурай цаг уурын улмаас одоо хөгшин хөвөө болон одоо бие муутай хүмүүсийн хувьд онцгой анхаарал хандуулах ийм шаардлагаас үүссэн байна. За, тиймээс одоо эргэн тойронд байгаа бие муутай болон одоо хөгшин хөвөө хүмүүстээ бас анхаарал хандуулах. За, ингээд энэ хүү халууны одоо үед дотор одоо сэрүүн газар байх, уус ихээр одоо ууж ашиглах ийм зөвлөгөөг мэрэгжлийн байгууллагууд олон нийтэд хандан гаргаж байна.
За ингээд ямартай ч энэ 7 хоног 5 хүнтэйгээ гэрэлцээр уулзсандаа туулын баяртай байна. Энэхүү мэдээ засварж байх хугацаанд та бүхэн зуны амралтыг одоо ая тухтай хөгжилтэй сайхан өнгөрүүлээрэй. Цаашдаа төгөлдөр ТВ-ийн сугаас үлдэж та бүхэнтэйгээ олон удаагийн сонирхолтой мэдээгээр уулзах байна.